Гэхдээ би дуучин Эрдэнэ байна. Миний сонголт Монгол брэнд төсөл маань Монгол гоё нэвтрүүлгээр үргэлжилж байна. Уран бүсгүйчүүддээ хур ундрах компани, уран дархчууддаа Зооск Ойл компаниар зочилсан бол энэ удаагийн дугаарт Монгол брэнд болсон Exclusive. За, ингээд хамтдаа Exclusive компаниар зочилцгоё. За, үзэгчид ээ, ингээд Exclusive брендийн үүсгэн байгуулагч, анхлан санаачлагч, та бүгдийн танил, бүгдийн танил Майз цэгчтэйгээ хамтдаа уулзцгаая. Сайн байна уу та? За, сайн байна. Сайхан уйлжиж байна уу? Сайхан уйлжиж байна. За, Надлан дүү нь миний сонголт Монгол брэнд хийж ирсэн энэ сайхан нэвтрүүлгээ энэ жил бүр сайхан өргөжүүлээд Монгол гоёл, Монгол хүнс, Монгол бэлэг гэж одоо бүр өргөжүүлсэн байгаа. Тэгээд Монгол гоёлынх нь хоёр дахь дугаард одоо танай компани дахин зочлон ирлээ. За, юуны түрүүнд танай төслийн баг хамт олонд маш их амжилтыг хүсэж байна. Тэгээд яахан мартах билээ. Энэ чинь үйлдвэрлэгч хүн болгоны зүрхэнд үнэхээр шингэж чадсан маш сайхан нэвтрүүлэг болсон. Яа тэгэхээр ер нь бол Монголдо бид нар хийгээл байдаг, үйлдвэрлээл байдаг. А энэ бүхнийг ард түмэнд, хэрэглэгчдэд таниулна гэдэг бол маш том асуудал байдаг. Түрүү жилийн хийгдсэн цагаан сарын үеэр хийгдсэн тэр нэвтрүүлэг үйлдвэрлэгч болгонд маш их тус дэм болсон. Тэр ч утгаараа одоо энэ сайхан баяраар гарын алга дээш нь харуулна гэж монголчууд маань ярьдаг шүү дээ. Яагаад Монголд үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнээрээ бид нар бэлэг барьж болохгүй юм бэ? Тэр одоо санал санаачлах сэдлийг нь төрүүлсэн их сайхан нэвтрүүлэг болсон. Тийм болохоор хэзээ ч мартахгүй шүү дээ. За, баярлалаа. Тэгээд тодорхой хэмжээгээр монголчууд өнөөдөр үйлдвэрлэж чаддаг болжээ. Үнэхээр энэ Монголынхоо ер нь бол үндэсний үйлдвэрлэлийг дэмжинэ гэдэг маань өөрөө худалдан авалт юм байна. Тэгэхээр энэ худалдан авагч, хөрөнгө оруулагчид нь хэн бэ гэхээр ард түмэн байдгийн, хэрэглэгчид. Тийм болохоор хэрэглэгчдийнхаа одоо түрүүчинд таарсан, тохирсон бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхийн төлөө үйлдвэрлэгч болгон өнөөдөр чармайн ажиллаж байгаа байх аа. Өнөөдөр энэ хямралтай цаг үед хямраагүй салбар ч алга байна. Энэ үед, хүнд хэцүү үед нь одоо хэдэн төгрөгөө Монголдоо үлдээчих юмсан. Ядаж нэг ч гэсэн ажлын байрыг одоо бий болгоод нэмүү өртгөө шингээгээд Монголдоо бүгдийг үлдээх юмсан гэсэн ийм сэтгэлээр бүх үйлдвэрлэгчид ажиллаж байгаа гэдэгт бол бат итгэлтэй байна. Тэгээд үнэхээр энэ нэвтрүүлэг төсөл гэж байгаа боловч энэ маш өргөн цар хүрээтэй зүйл юм л даа. Тийм болохоор энэ олон үйлдвэрлэгчдийн өмнөөс бас маш их талархаж байна. Тэгээд өшөө илүү ихийг өшөө далайцтай хийгээсэй гэж хүсэж байна. Тэр нь юу вэ гэхээр өнөөдөр бидэнд тулгамдж байгаа асуудлыг төрийн одоо эрх баригчид бас хүргэдэг болоосой. Тэр нь юу вэ гэхээр ер нь үндэсний үйлдвэрлэлийг дэмжиж хамгаалдаг гол бодлого маань өөрөө татварын бодлого байдаг. Татвар гаалийн бодлого. Тэгээд энэ дээр хяналт маш чухал байна. Өнөөдөр Монголд үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн яаж гаднаас ирж байгаа бараа бүтээгдэхүүнтэй өрсөлдөж чадах юм бэ? Өнөөдөр зах дээр 10 төгрөгөөр байгаа бүтээгдэхүүн Монголд 5 төгрөг болгохын төлөө яах ёстой вэ? Энд чинь бас л бодлого хэрэгтэй юм л даа. Ялангуяа оёмол бүтээгдэхүүний хувьд түүхий эдээ бид нар гаднаас авч байна. Тэгэхээр энэ түүхий эд, энэ материалд нь бас тодорхой хэмжээний хөнгөлөлт байх шаардлагатай байна. Зайлшгүй. 20 хэдэн жилийн өмнө бодлогоор бэлтгэгддэг байсан боловсон хүчний үе тасарсан байна. Тэгэхээр энэ боловсон хүчинг яаж бэлтгэх ёстой юм? Өшөө энэ залуу энэ хүүхдүүдийг мэргэшүүлээд авахын тулд ажил олгогч эзэн болгонд маш одоо хүндрэл учирдаг л даа. Яг тэр хичнээн сургууль байлаа ч гэсэн сургууль тэр болгоныг сураад гарч чадахгүй байна. Тийм болохоор яахын аргагүй оёмол бүтээгдэхүүнийг бол ер нь бол үйлдвэрлэлийг практик дээр их сурдаг. Тэгэхээр энэ хүүхдүүдийг мэргэшүүлээд дадлагажуулаад авахын тулд мэдээж аж ахуйн нэгжүүдэд маш их хүндрэл байдаг. Яагаад тэгэхээр аж ахуйн нэгжүүд бүгд бизнесийн байгууллага шүү дээ. Тийм ээ? Сургууль биш. Тийм болохоор энэ дээр нь яаж төр засаг бас анхаарах ёстой юм гэл гэх мэтчлэн ер нь бол үндэсний үйлдвэрлэлийг дэмжихэд цогц бодлого бол манайд хэрэгтэй байгаад байгаа юм аа. Тэгэхээр танай нэвтрүүлгийн хамт олон бас бидний энэ мэдээж ганц компани биш, маш олон үйлдвэрлэгчтэй та бүхэн уулзаж байгаа шүү дээ. Хэлж байгаа үг болгон л адилхан байх гэж бодож байна. Тийм болохоор энийг бодлогоор нэгтгээд цааш нь хүргээд өгөөрэй гэж хүсэх байна. За, баярлалаа. Тэгээд танай компанийн хувьд, танай брендийн хувьд энэ жил та бүгдийн одоо төлөвлөсөн зүйл юу вэ? За, хамгийн одоо цагаан сар бол өөрөө маш сайхан баяр шүү дээ. Гэр бүлийн баяр, айл болгон сайхан тавгийн идээ ширээ засдаг. А тэгээд яагаад Монгол одоо Монголдо хийгдсэн бүтээлгээрээ бид нар айл болгон өрх болгон тэр бүтээлгийг авч одоо бүтээж тэр өөрөө Монгол өөрөө шингэсэн тий. Тийм болохоор exclusive home гэж. Тусдаа гаргаад тэрэндээ ширээний бүтээлэг скатчер хийх гээд бэлдээд ер нь бол эхнээсээ загвар нь гарчихсан. Тэгээд бие биедээ бэлэглэхэд ч гэсэн айл гэр бүрт хэрэгтэй бэлэг гэдэг утгаараа хийгдэж байгаа Монгол одоо хээгээр хийгдсэн ийм. Тэгээ хамгийн гол асуудал бол Монголд өнөөдөр бид нар даавуу хийхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр магадгүй ирэх жил дахиад та намайг санаж гинүү гэд яваад орж ирэх үед магадгүй бид нар даавуу хийдэг болчихсон байхыг үгүйсгэхгүй, тийм ээ. Би яг тэр энэ асуултыг танаас асууя гэж бодсон. Та түрүүлээд асуучлаа. Та бол одоо Монгол эмэгтэйчүүдийн ялангуяа үндэсний үйлдвэрлэгч дотор хамгийн дайчин, хамгийн зоригтойгоор үгээ хэлдэг, тийм ээ. Одоо төрийн тэргүүнд хүртэл, ерөнхий сайдад хүртэл хандаж та бас хамтдаа ингэж асуудлыг дэвшүүлж ирсэн шүү дээ. Тэгэхээр одоо бол яалтчгүй манай үйлдвэр ялангуяа оюутны салбарын одоо хамгийн тулгамдсан асуудал бол үнэхээр өөрсдийн гэсэн даавуу үйлдвэрлэдэг учраас өртөг өндөртэй гардаг. Гэсэн хэдий ч танай брэнд, танай компани бол үеийн үн одоо үнийн уян хатан байдал хэрэглэгчтэй бас ойртох үүднээс хамгийн боломжийн үнийг санал болгодог гэж би бол боддог. Одоо жишээлбэл миний өмссөн байгаа энэ бүтээгдэхүүн өнөөдөрхөндөө хараахан үнэ нь тогтоогдоогүй байгаа ч гэсэн цаад талын хандсан үнэ нь 50 мянган төгрөгөөр гарна гэж байгаа байхгүй юу? Нэг зүйл санасан дээрээ дахиж хэлэхийг хүсэж байна. Тэр нь юу гэхээр exclusive kits гэж бас гаргаж байгаа бид нар. Яа тэгэхээр бас яг kids маань эхлээд нярай хүүхдүүдэд, нялх хүүхдүүдэд зориулсан хувцас гаргаж эхэлж байгаа. Яг өнөөдөр хүн болгон анзаардаггүй ч гэсэн хувцсанд ялангуяа хийгдэж байгаа материал их чухал байдаг юм аа. Өнөөдөр бас Монголдоо боломжийн үнийг санал болгох ийм хүүхдийн хувцсны үйлдвэрлэл хараахан массаар хөгжөөгүй байна л даа. Тэгэхээр энийг бид нар маш түлхүү хөгжүүлэх ёстой юм байна. Сая 2017 оны 1 сарын 1-нд шинээр төрсөн бүх хүүхдүүдэд, нярай хүүхдүүдэд ерөнхий сайд Эрдэнэбат маань одоо exclusive kids-ийн бэлгээр бэлэг барьсан 220 хүүхэд одоо яг 1 сарын 1-нд мэндэлнэ гэж одоо төлөвлөж тэгж худалдан авалт хийц. Тэгээ юу гэж хэлэх гээд байна гэхээр энэ өөрөө бодит хөрөнгө оруулалт. Энэ өөрөө бодит дэмжлэг юм аа. Зүгээр нэг хурал цуглаан ярьж үндэсний үйлдвэрлэлээ дэмжье гэх биш. Одоо яг та нар шиг худалдан авалт хийж бас ингэж үзэл бодлоороо дэмжинэ гэдэг бол өөрөө маш сайхан зүйл л дээ. Тэгээд энэ нь өөрөө үйлдвэрлэгчид урмын ташуур болж өгч байна. Одоо тун удахгүй яг нярай хүүхдийн хувцас үйлдвэрлэдэг үйлдвэр удахгүй бий болно. Яагаад нярай хүүхдийн гэж онцлоод байна вэ гэхээр хийгдсэн бүтээгдэхүүн өөрөө дараа нь маш сайн одоо юу гэдгийг ариутгагдаж хийгдэх ёстой юм байна. Яагаад тэгэхээр дөнгөж төрсөн нярай хүүхэд одоо энэ эхээс гараад энэ орчинд ирэхэд маш эмзэг, маш их тийм гадны орчин гэх аллергитэй хүлээж авдаг юм байна л даа, мэдрэг хүлээж авдаг. Тийм болохоор өнөөдөр бас энэ тал дээр хараахан хүмүүс анхаарал тавьдаггүй. Ерөөсөө л хаана боломжтой үнийг л санал болгосон бүтээгдэхүүнээ л худалдаж авч байгаа. Тэгэхээр тэрэнд нь нярай хүүхдүүд өвдөөд байна, янз бүр болоод байна. Тэгэхээр энэ чинь бас л энэ бүх зүйлтэй их уялдаатай холбоотой байдаг юм байна л даа. А тэгээ үндэснийхээ үйлдвэрлэлийг дэмждэг хөрөнгө оруулагч иргэн болгонд цагаан сараар сайхан баярлаарай гэд. Тэгээ та бүхэндээ бас дахин дахин маш том амжилтыг хүсэж байна. Баярлалаа. За гэлээ. За ингээд үзэгчид ээ сая exclusive брендийн үүсгэн байгуулагч, анхлан санаачлагч Майцэцэгтэйгээ уулзлаа. Одоо та бүхэн энэ миний ард байгаа энэ хоёр цамцыг харж байгаа байх. Queen King гээд эрэгтэй эмэгтэй хос цамц байна. За тэгээд би бас ганцаараа худалдан авагч бас нөгөө хэрэглэгч учраас ганцаараа бас тайлбарлаж чадахгүй. За Мөнхшүрээ өнөө одоо энэ жилийн загварын онцлогууд юу вэ? Шинэ шинэ бүтээгдэхүүн юу нэмэгдсэн байна? Ноднинбунгийн бүтээгдэхүүнүүдийг харах юм бол дандаа илүү залуулаг болсон одоо хэрэглэгчийн хувьд бол би анзаарч байна л даа. Тайлбарлаж өгөх үү? Одоо удахгүй манай Монголын баяр болох цагаан сар болох гэж байгаа. Үүнтэй холбогдуулаад ийм дээлэн цамц шинээр загвар өнгө өнгөөрөө гарч байгаа. Тэр өмссөн шиг. Тийм. Аа шинээр гарсан цамцнууд гэх юм бол энэ ажил хэрэгч бүсгүүчдэд зориулаад өнгө өнгийн свитерүүд, даун свитерүүд гарсан байгаа. Энэ нь болохоор арьс марын сонголт авахгүй free size одоо биеийн хэмжээгээр сунна гэсэн үг. Тэгээд цагаан хар тэгээд дуртай өнгөө одоо өөрийнхөө дуртай өнгөө ингээд хувцсандаа тохируулаад авах боломжтой. Дандаа ийм залуучуудын загвар их голдуу гарсан байх шиг байх юм. Тийм, оюутан залуучууд маань энэ одоо спорт ийм загварын цамцыг ихээр авдаг байгаа. Тэгээд энэ цамц маань болохоор үйлдвэрээс их цөөн ширхгээр одоо загвар нь өөрчлөгдөж гараад дуусдаг. Тийм, тэгээ аль болох манай үйлдвэр нь одоо залуучууд одоо энэ орчин үед одоо 21-р зуунд 17 онд одоо ямар загварын одоо цамцыг. Хүн сонирхолтой байна. Одоо тэр чиглэлийн дагуу одоо юу цамцаа үйлдвэрлэдэг, гаргадаг. За. Тэгээд хоёулаа ийшээ явж хүрээ. Одоо энэ байна тий. Энэ одоо юудэнтэй цамц гэж хэлдэг ш манайхны залуучууд тий. Энэ өмд нь бас гарах юм. Өмд нь байгаа. Энэ одоо өмдтэйгөө хэд болох вэ? 20 мянга. Өмдтэйгөө юу? Тийм, цамц нь 10, өмд нь 10. Гэхдээ юу нь мэдэхгүй хэдтэй хужаагийн юм авч биеэрээ юм гаргаж исэн дор бол ингээл Монголынхаа юмыг дэмжчихсэн дээр юм биш үү? Энэ бас манай оюутан залуучууд ихээр одоо сонирхон авдаг. Энэ цамц бол хөвөн дааван материалтай, дотор нь нэм хөвөн дааван болохоор маш дулаахан. Охид залуучууд хамаагүй өмсчдөг, хосоор нь хослуулаад өмсөн ч болно. Тэгээ размерын хувьд болохоор SSL гэж гарсан байгаа. Тэгэхээр бас ийм хар өнгө бас байгаа. Үнэ нь 10 мянга. Энэ ноднин чинь танахаас энд нэг ийм нөгөө савхин юутай юу бас худалдаж авчирч байсан байхгүй. Тэгээ би одоо хөдөө явахдаа аялан тоглолт моголтоор явахдаа илүү өмсдөг. Аюу жигтэйхэн дулаахан. Энэ бас энэ жил шинэ загвар нь гарсан байна тий. Тий. Гэтэ яг энэ үндсэн үнээсээ бас хямдарсан байгаа. 128-аас 64 мянга болоод хямдарсан. Тийм байна. Ноднингийн минийхаас хямдарсан байна. За эрхэм хүндэт үзэгчид ээ ингээд Монгол гоёл нэвтрүүлгийн дараагийн компани бол үндэсний үйлдвэрлэгч Гоёл Кашмир байгаа. Үнэхээр юм бас 100% дотоодоосоо бүтээгдэхүүнээ нийлүүлж бас боловсруулж ноос, ноолууран сүлжин бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг энэ сайхан хамт олонтой хамтдаа уулзцгаая. Тэгээд нэг зүйлийг тодруулж хэлэхэд ноднин би үндсэн 8 компаниар нэвтрүүлэг бэлтгэхэд нэг компаниас Гоёл Кашмир орж исэн. Тэгээ Барсаа гэж нэг сайхан бүтээгдэхүүнээ маш сайхан тайлбарладаг худалдааны одоо борлуулалтын менежер бүсгүй байгаа. Тэгээд хамтдаа Барсаатайгаа уулзцгаая. За, сайн байцгаана уу? Барсаа маань хаа байна? Ой, сайн байна уу? За. Сайхан шинэ оны мэнд. Сайхан үйлжиж гин үү? Сайхан үйлжлөө. Танд бас шинэ оны мэнд хүргэе. За, гэлаала. Танайх бүр сайхан өргөжөөд нэрийн барааны дэлгүүртэй болцсон байна шүү дээ, тий? За. Шинэ салбараа нээсэн байгаа. Тэгээ танай компаниг бас Монгол гоёл гэсэн сайхан нэвтрүүлэгтээ бас дахин урьж оролцуулж байгаадаа бас таатай байна. За, ингээд надад болон үзэгчдэд Барсаа минь их сайхан тайлбарладаг штэ. Одоо би үзэгчдэд дахин дахин хэлээд байгаа. Компани одоо шинэ бүтээгдэхүүнүүд юу вэ? Нөгөө талаар одоо загварын чиг хандлага ноолуурны болоод танай компани тийм ээ. Тэр талаасаа нарийн сайхан тайлбарлаж өгөөч. Ингээд харахад бол их сайхан өнгөлөг. Ер нь ч танайх бол сайхан өнгөлөг л дөө. Тийм, тод өнгийг илүү их зонхилдог. Тэгээ угаасаа нөгөө нэг тод өнгө чинь бас хүнийг их гоё эрч хүчтэй, цоглог, гоё чахуайлаг харагдуулдаг үүднээс бас тод өнгүүд бол нэлээн зонхилж байгаа. Мэдээж хэрэг ноолуурын үндсэн өнгүүд бас байх үед байгаа. За, одоо энэ жилийн чиг хандлага маань тэгэхээр ихэвчлэн одоо ноолуурын бүтээгдэхүүнийг торон бүтээгдэхүүнтэй хослуулж, мэдээж хэрэг эмэгтэй хүний гоо сайхан давуу талыг гаргах үүднээс ийм торон чимэглэлтэй лаашнууд болон цамцнууд тийм аягүй их зохиолсон байгаа. 16 17 оны загварууд тийм өмсчихөөр аягүй чамин харагддаг шүү дээ. Эмэгтэй хүмүүс энийг өмсчихөөр бас иймэрхүү загварууд нэлээн их болсон байгаа. За, тэгээд бүтээгдэхүүнүүдээ яхаар бас мэдээж хэрэг юу яасан гар оёдолтой ийм чимэглэл хийсэн юм даашинзууд байна. Тийм. За, тэгээд мэдээж хэрэг одоо ингээд нөгөө хавар намар болоод ирэхээр ийм ноолууран пальтонууд тий гадуур тэгээд тод өнгөний уусалттай хоёр өнгө уусгасан ийм хээтэй. Тэгээд загварын хувьд бол янз бүрээр байгаа. Тэгээд хэрэглэгчд маань өөртөө тааруулаад сонирхсон загвар өнгө размерээ сонгоод 5-7 хоногийн хугацаанд манай компани захиалгаар хийлгэх боломжтой байгаа. Ёстой сайхан сайхан бүтээгдэхүүн. Энэ платнууд их гоё юм байна. Их чамин, тансаг. Манай Түмэн дуучин бас нэг өмссөн. Арай танайхтай хамтарсан уу? Оо, тийм үү. Сөрөлт хоёрын. Тийм. Их чамин, их гоё байсан. Ялтчвал одоо энэ нэвтрүүлгийн маань бас гол нэг онцлог нь үнэхээр юм бас одоо яагаад үнэхээр бас монголчууд нэг үе удахад бид нар хийж чаддаг болцсон байна. Бүтээж чаддаг болцсон байна. Эдгээр тайлбарлаач. За, одоо ингээд үндэсний загварууд бас сар шинэ болж байгаатай холбогдуулаад ийм том хүрмүүд байна. Эдгээр бол тэгээд нөгөө дийлийнхээ гадна талаар өмсөх зориулттай хүрмүүд байна. Тэгээд мэдээж хэрэг бас нөгөө ноолууран даашинзууд бас байгаа. Энэ эрэгтэй хүрм үнийн хувьд ямар үнэтэй вэ? За, хүрмүүд минь 648 мянгатай байгаа. Тийм, ноолууран хүрмүүд. Яасан? Зүгээр энэ одоо дээлний гадна талаар өмсөх зориулттай байгаа. Зүгээр бас дан бие дээр өмсчдөг шүү дээ, тий. Нөгөө залуучуудад өмсөх зориулттай зүгээр өмд өмдөн дээр өмсөх боломжтой. Тиймэрхүү загварууд бас байгаа. Ноолууран дээлүүд байна. Тэгээд эдэн ингээд булгаар эндсэн байгаа. Сар шинэд зориулсан шинэ загварууд. Тэгээд өөрсдөндөө тааруулаад өнгөр ясмаар сонгоод бас захиалгаар хийлгээд захиалгаар хийх үү те. Энэ үнэ өртөг нь 7 хоногийн хугацаатай гарч байгаа. Үнэ өртгийн хувьд хэдээр гарч байна? Булган эмжээртэй дээлүүд маань сая 488 тай. Булган эмжээргүй нол уран дээлүүд маань нэг сая 288 гэсэн. Тэр толгойн гоёлыг яана бар саваад гэж. За тийм. Сонирхолтой шинэ зориулсан бас бүсгүйчүүд эмэгтэйчүүдэд гоёл гиш марын зүгээс чимэхийн тулд бас ийм. Тийм бэ. Энэ чинь харин их зүгээр юм шүү дулаахан. Тэгээ үлдэлтээ үнийн хувьд 28 000 төгрөг юм шин. Зүүгээд үзчих үү. За. Хөө жигтэйх болчлоо. Өө яг ингээл. Янзын гоё яана. Тэ? Тий. Янзтай гоё юм байна. Тэгээ дээлүүд дээлтэйгээ бас хослуулаад өнгө сонгоод захиалах нь биш тий. Захиалах боломжтой. Оо энэ их гоё юм биш тий. Тэр чи одоо нөгөө ер нь октод бүсгүйчүүд чи их ганган болсон шүү дээ. Тэгээд зүгээр өдөр тутам бас ингээ зүүгээд явхад хавар намрын улиралд дулаахан бас сайхан юм байна тий. Кист маягаар. Энэ эрэгтэй дээл байна Барсаа. За. Энэ их гоё хийсэн байна да. Гэртэй тийм ноол уран дээл минь байна. Эрэгтэйчүүдэд зориулсан. Тэгээд юутай малгайгаа бас дээлтэйгээ хослуулаад юм уу өнгө уусгаад юм уу захиалах боломжтой бүтээгдэхүүн. 5-7. За энгэр заавал ийм пүнүү энгэртэйгөө зүгээр энгийн бас монгол энгэртэйгээрээ бүтээгдэхүүнүүд бол тэр эмэгтэй шиг тий. Тийм. Энийг бас булгаар чимдсэн болно шүү дээ тий. Тийм боломжтой. Та ямар бүтээгдэхүүн хүсэж байна? Таны хүссэн бүтээгдэхүүнээр гоёл гишмээр 5-7 хоногийн хугацаанд гаргаж өгөх. Энэ тэгээд эрэгтэй нүн өртгийн хувьд хэдээр гарах вэ? За энэ дээл минь 988 мянгаар гарсан байгаа. А нөө булган эмжээртэй дээлүүд болохоор нэг сая 400-тай, нэг сая 200-тай гэсэн. Үүнтэй нөө энгийн загварууд нь. За. гарсан. А одоо ингээд ерөнхийдөө мэдээж хэрэг ноолуурын үндсэн гэдэг чинь ямар юм тийм түрүүнд явж яадаг байгаа. Тэгээд ноолуурын үндсэн өнгүүд байгаа, тод өнгүүд нь байна. Энэ их гоё нимгэн сайхан юу гарсан юм шүү дээ. Аа энэ минь одоо болохоор нөгөө silk торгон ноолуур. Тийм ээ тий. 70% кашмиртай 30% silk тэй байгаа. Аа энэ silk эн бүтээгдэхүүнийг болохоор одоо нөгөө нэг дулаан болчихоор хүмүүс чинь ноолуур халууцаад гэдэг шүү дээ. А яг тэр үед ерөнхийдөө өмсөхөд их хөөрөөд идэв шүү дээ тий. Дулаахан, бие дэвтээхэн гэдэг тийм шинжтэй бүтээгдэхүүн. Өмссөн үед бол маш тааламжтай шүү дээ. Тайлмааргүй санагддаг байгаа. Silk эн бүтээгдэхүүнүүд. Тэгээд бас өөртөө тааруулаад өнгөр айсмаар загвар янз бүрээр. Энэ бас их гоё загвар гарсан байна да. Яг өнгөөрөө бас их байдаггүй. Ер нь бол одоо сүүлийн үед миний төдийг одоо үзэгчид хэрэглэгчдийн ажиглаж байгаагаар бол ерөнхийдөө хувцсны загварууд ялангуяа манайд ноолуурын бүтээгдэхүүнүүд дээр их тийм шинэлэг болоод байгаа шүү дээ. Аа 2017 оны хувьд бол гоёл кашмирын одоо гаргаж байгаа шинэ загварууд минь ихэвчлэн ноолуурын бүтээгдэхүүнийг тортой болон савхин эдэлтэй хослуулах тиймэрхүү юунууд загварууд гаргаж байгаа. А савхитай юу? Тийм, савхитай бас ноолуураа хослуулж гаргана. А тэгээд бас эмэгтэйчүүдэд зориулаад торон бүтээгдэхүүнтэй чимэглэлтэй хослуулж гаргаж байгаа. Тэгвэл гоё юм биш үү? Өмссөн үед бол их гоё чамин, тасаг, хэнцэр тэгэл бас л их гоё харагдаж. Шууд нүдэнд төсөөлөгдөж шээ. За одоо тэг цагаан сараар бид нар чинь бидний хамгийн гоё одоо гоё бол үнэхээр бас одоо дээл шүү дээ тий. Тэгээ дээлийг орлох бүтээгдэхүүн энэ үзүүштэй бас их тийм гоё сайхан загвар гарсан байна. Энэ бас шинэ загвар байна тий. Тийм, сүүлд гарсан шинэ загварууд байгаа. Тэгээд яг нөө ноолуур чинь нөгөө халуун байдаг заримдаа хүмүүс чинь дотор талаа давхар давхар юм өмсөхгүй гэсэн үүднээс энэ бол ингээд шууд үргэлж байгаа. Тийм байна. Дотор нэг нимгэн юм өмсөөл өмсчих. Нэгэнтээ одоо Монгол гоёл гэж байгаа учраас бүх зүйл одоо дизайнер, одоо оёдолчид тий эсгүүрчид бүх хүмүүс одоо монголчууд мэдээж бүгд монголчууд ажилладаг нь тодорхой. Тэгэхээр компанийнхаа талаар дэлгэрэнгүй мэдээллийг надад бол үзэгчдэд бас хүргээч. За тэгээд би яг нөгөө нэг борлуулалт хариуцсан хүн болохоор би таныг маркетингийн менежер Эдрийтэйгээ танилцуулъя. За гоёл кашмирын маркетингийн менежер Эдрээ. Эрдэнэ Тунгалаг. Сайн байна уу? За сайн байна уу? Сайхан уулзч Сайхан уулзч байна. Ажил тавтай юу? Тавтай. За манайх болохоор ерөнхийдөө 2005 онд анх 3 ажилтнтай байгуулагдчихсан. Оо за. 3 ажилтнтай. 3 ажилтнтай. Аа тэгээд одоо өнөөдрийн байдлаар 12 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. 100-аад ажилтан ажиллагсадтай. Аа тэдгээрийн ерөнхийдөө бол 85 орчим хувь нь эмэгтэй хүмүүс байгаа. А үлдсэн таарна ажилчид учраас тий. Үлдсэн 15% нь ерөнхийдөө эрэгтэй хүмүүс. Манай маркетинг борлуулалтын албаны хувьд одоо хэрэглэгчдийг өөрсдөө татахын хувьд мэдээж барааны чанар, үнэ аа мөн эдэлгээ. Яг үнэн. Тийм бас эргэх холбоо үүсгэх тиймэрхүү юмнуудаа бас маш сайн одоо ерөнхийдөө боловсруулдаг гэж бодож байгаа. Аа манай барааны хувьд бол ерөнхийдөө дандаа 100% ямар нэгэн байдлаар хольцтой ч юм уу те тиймэрхүү бүтээгдэхүүн аль болох зах зээлд нэвтрүүлэхгүй боддог. Ноолууран бүтээгдэхүүн бол 100% ноолуур. Одоо ямар нэгэн хятадын биш, яг үндэсний өөрсдийнхөө одоо ямаанаас гарсан ноолуураар ээрмэл сүлжмэл хувцас үйлдвэрлэх тиймэрхүү бодлоготой явдаг. Мэдээж бас технологи шинэчлэлийн хэрээр бас нарийн утсаар те сэлэхтэй холисон ч юм уу те захиалгаар бүтээгдэхүүн үйлдвэрлэж Монголд нийлүүлж худалдаалах тиймэрхүү юмнууд бол мэдээж байгаа. Үнийн хувьд бол одоо мэдээж монопол компаниудтай бол адил хэмжээнд, загварын хувьд ч гэсэндээ мөн монопол компаниудтай адил хэмжээнд ерөнхийдөө зах зээлд бол нэлээн байр суурь эзэлсэн аж ахуйн нэгж байгууллага гэж бодож байна. Би сая нөгөө Өвөр Монголын хорчин гэж одоо хошуу гэх юм уу да тий. Хорчин хошуу нь Жирмэн аймаг гэдэг нөгөө цагаан сарын бичлэгэнд орчоод ирсэн байхгүй юу. Тэгээ хамгийн гол нь Ордос хошууны нэг түүхийн ухааны доктор Сэцэн гэж хүнтэй танилцсан байхгүй юу. Тэгээ яг би нөгөө чамайг хараад хэлэх гээд байна л да. Тэр өвөр монголчууд ингээд яалтчгүй том улсын хаяанд байгаа тэгсэн ирнэ цус нь монгол учраас үргэлж тэр монгол гэдгээр ингэж бидрээс илүү бахархаж омогшдог хүмүүс юм байна л да. Ерөөсөө тэр нь илт мэдгэж байгаа байхгүй. Тэгээ аягүй хөөрхөн ингээд чам шиг ноолууран цамц өмссөн. Тэр нилээн эдлээд ингээд аягүй хөөрхөн ингээд бүр нэмгрээд ингээд энэ чи эдлэх тусам гоёлчтой шдээсэн чи энэ харж гин монгол ноолуур гэх. Тэгээд бид нар одоо цагаан сарынхаа бэлгийг Монголоос очиж авч байгаа. Тэнд юу бодогдож исэн гэхээр Queen нэрээ Монголд амьдарч ээж, монголчууд нь үйлдвэрлэж ээж, Монголд байж ээж бид нар нэрээ энэ хүмүүс шиг ийм чин сэтгэлтэй билүү гэсэн тийм бас нэг тийм өөрөө өөрсөндөө харамсах тийм мэдрэмж төрж исэн. Мэдээж тэгэлгүй яах вэ? Тэгээ бас бид нар бас компанийнхаа бараа бүтээгдэхүүнийг сурталчлаад урд хөршөөр тэгээ өвөр монголчуудаар ингээд зөндөө газруудаар бас ингээд худлаа наймаа эрхлээд бизнес зөвлөгөөнд оролцоод форумд оролцоод ингээд явдаг. Мэдээж тэгээд явж байхад манай өвөр монгол ахан дүүс маань бас ингээд хойморт минь суугаа ар монгол ахан дүүс гээд бүр аягүй хүндэтгэж ингэж бүр биширч ярьдаг байхгүй юу. Тэгээд бас манай бүтээгдэхүүнтэй ч гэсэндээ бүгдээрэнтэй танилцаад үнэхээр хятад ноолуурууд бол хямдхан байдаг. Хятад ноолуурууд бол сайн. Одоо жишээ нь тэр нэг өвөр Монголд байгаа талын хар уулын яг ард талд нь байдаг цагаан юмнууд бол дэлхийд алдартай. Гэхдээ тэд нар болохоор зэрэг хятад ноолууруудаа ерөнхийдөө хэрэглэх дургүй. Яагаад Монгол ноолуур чанартай байдаг. Ямар ч холилдсгүй цэвэр яг сэтгэлээс гарч байгаа бүтээгдэхүүнүүд Монгол ноолуурууд байдаг. Бас уриалж хэлэхэд бас өөрсдийнхөө ноолууран бүтээгдэхүүн эрхлэгч ажил аж ахуйн нэгжүүдэд уриалж хэлэхэд утаснуудаа битгий урд хөршийн хийм ноолууруудтай холиоч. Монголд зөндөө бүтээгдэхүүнүүд нь байна, түүхий эд нь байна. Монголынхоо цэвэр бүтээгдэхүүнүүдийг гаргаад мөн тэрүүгээрээ бизнесээ эрхлээд экспортод бараа бүтээгдэхүүнүүдээ гаргаад Монголынхоо одоо брэнд бүтээгдэхүүнийг дэлхийд таниулаач л гэж хүсэхээр байна да. За баярлалаа. Би одоо бас нөгөө уран бүтээлч хүний хувьд энэ сонин учрах чинь нэг юм асуумаар байна л да. Өвөр Монгол дуучидтай ажиллах тийм одоо сонирхол маркетингийн бодлого байгаа юу? Мэдээж тиймэрхүү юм бол маркетинг менежер одоо манай албаныхны хувьд бол бүх боломжууд бол нээлттэй. Үнэхээр хэн хэнийг ингээд одоо бодлого нь үнэхээр үр өгөөжтэй болох юм бол бид нар ямар ч одоо саналыг хүлээж авах боломжтой. Бид нар ч бас санал дэвшүүлэх боломжтой. За тэгвэл ингээ сая явахдаа би нэлээд дуучидтай танилцж ирсэн. Би хэдэн дуучидтай холбож өгье. За баярлалаа. За ингээд чи гэрээ кадраа тэгж гिचүү яа. Тэгээ гар барьчихлаа шүү дээ. Товч танилцуулгыг хийсэн бас идрээд маш их баярлалаа. Тэгээд танай компанид болон өөрийн чинь цаашдын ажил амьдралд томоос том амжилтыг хүсэн ерөөе. За баярлалаа. За гэлээ. Та бүхэнд бас ажлын амжилт хүсье. За би ингээд дараа нь бас тоглолт Монголт хийхлээ ирж үйлчлүүлнэ. Тий. Одоохондоо жоохон бондгор байгаа. Ер нь ч бондгор л доо. Жоохон жин хасчаад ирэхээр үйлчлүүлнэ. Дараагийн үндэсний брэнд бол Кажуг. Кажуг гэхээр та бас гайхаж магадгүй ямар утгатай, ямар юмыг бэлгэдэж ийм нэрийг өгснийг хэдүүлээ бас хамтдаа орж сонирхъя. Миний хувьд ч гэсэн бас сонирхолтой байна. Ингээд дараагийн брэнд Кажуг. За сайн байна уу? Сайн байна уу? Сайхан үйлчилж байна уу та? Сайхан үйлчилж, сайхан. Өө сайхан. За Эрдэнэ Тунгалаг. За Батцэмбэрэл Кажуг компани. Аа за Кажуг гэд харин би үзэгчдэд хэлж ирсэн. Яагаад ийм сонин нэртэй чухам яагаад ийм Кажуг гэдэг ийм нэр өгсөн юм бол оо. За ямар ч байсан би ч мэдье, та нар маань ч мэдээд ав гэд ороод ирсэн. Яагаад чухам Кажуг гэдэг нэр энэ ямар учиртай нэр юм байх аа? За анх компани байгуулахдаа нэр хайгаад одоо Монгол нэр өгчий гээд бас их үзсэн л дээ. Монгол бүс, цэвэр бүс, арьсан бүс нэр хайгаад явсан. Тэгээд эрдээс гарч ирээгүй олдохгүй байсан. Тэгээд эрдээс бас дундуур нь солонгос технологиор манайх хийдэг болохоор Кажуг гээд нэр оруулсан чинь Кажуг гэж гараад ирсэн. Тэгээд анх бол Кажуг гэсэн нэр өгсөн юм аа энэ компани. Кажуг гэдэг солонгос гэхээр та одоо солонгост ажиллаж байгаад ирсэн байж таарах нь уу? За, энэ нэг ярих юм бол би Солонгост 13 жил яг энэ бүсдлийн үйлдвэрт ажиллаж байгаа. Хөөх, 13 жил за. Тийм, 13 жил ажиллаад их одоо хамаг технологи бүсийг ер нь яаж хийдгийг, арьс ер нь ямар бүсний арьс ер нь ямар байх ёстой юм гэдгийг одоо өөрийн биеэр хийж үзээд сураад судлаад тэгээд Монголд орж ирээд эндээс бүсний үйлдвэр байгуулъя гэсэн зорилготойгоор 2007 оноос эхлээл бүсний үйлдвэрээ байгуулж ажиллаж эхэлсэн дээ. Одоо манайх ажиллаад 9 жил гарan болж байна. Үйлдвэр. Оо, за. Тэгээ кажуг гэдэг чинь бүс гэсэн утгатай үг юм уу? Кажуг гэдэг нь болохоор солонгосоор арьс шир гэсэн утгатай үг. Солонгосоор арьс шир гэсэн утгатай. За. Тэгээд одоо оросоор кож гэдэг чинь тэрнтэй л ер нь ойролцоо кажуг гэдэг. За, би сая барьж үзлээ л дээ, энэ ер нь бол маш сайн боловсруулсан арьс байна гэж би хувьдаа дотроо бодож байна. Ийм гоё зөөлхөн биш үү? Тэгээ ер нь бүслэний хувьд болохоор яг зориултын арьс байх хэрэгтэй л доо. Одоо 100% боловсролтой арьс гэж байгаа. Ямар нэгэн байдлаар биеийн тээг болохгүй тий. Ямар нэгэн байдлаар биеийн тээг болохгүй. Аа, тэгээд одоо бол 100% боловсруулалттай гэдэг нь болохоор гүн боловсруулалттай. Энэ ямар гоё. Энэ юу аах вэ? Энэ болохоор одоо юу л да, хүннүг үеийн зургнууд байгаа. Одоо энэ чинь одоо чинь манайхан сайн мэдж байгаа хүннү маалын дэлгүүрийн гадна талд байдаг зураг шүү дээ. Дээр хүн болгон мэдж байгаа. Тийм. Бас ноён уулын зураг гэж хүмүүс янз янз л ярьдаг. Энэ дээр үеийн ийм бас загвар. Эндээ бас ийм гоё Монгол гэж бичсэн байгаа. Дөрвөлжин үсгээр. Тийм, дөрвөлжин үсгээр одоо тэгээ галыг бэлэгдээд. Тийм, галыг бэлэгдээд бас дээш нь гурван. Энэ ямар мундаг сайхан бүс вэ? А энэ дээлний бүсэнд зориулаад хийж байгаа цэвэр ширээр. Одоо дээлний бүс чинь зарим нь оёдолтой, наалтай байдаг шин. Тэгэхээр манайх зүгээр зориулаад ийм оёдол наалдахгүй цэвэр ширээ зүүрлээсэн. Бас хүннүү юутай юм тий, хээтэй. Дөрвөн хүчтэн дарцсан байгаа. Дөрвөн зүйл дээр дөрвөн хүчтэн арьсаа дараад оёдсон байгаа. Тэгээд одоо дээлний бүс. Одоо манайхан чинь ихэвчлэн нөгөө хүннүү дээл гээд ийм задгай өнгөтэй дээл өмсдөг болсон. Тэрэнд зориулаад урд нь бол их мөнгөөр тоноглочихсон төмөр ингээд энэ тэргүүрээ зүүцсэн бүс гардаг байсан. Тэрийг бас нэг хэв загварыг нь өөрчлөөд хүннүү дээлэн дээр чинь тийм бүс зохимж муутай. Зүгээр энгийн ингээд ширээрээ хийсэн энгийн ийм бүснүүд бол хүннүү дээлэн дээр. Энэ Батжаахаа, та нар ерөөсөн та хэд маань миний хувьд л бодож байна л да, Монгол хүн түрүүн ер нь орны хүмүүс бэлэгдэлтэй ард түмэн тий. Тэгэхээр энэ бүснүүдийн арлыг их тийм гоёор шийдэж өгсөн гоёмсог байхаас гадна энэ нэлэнхүүдээ ингээл зүгээр нэг юм дан ширээрээ биш. Одоо миний анзаарсан бол бүх бүснүүд бүгдээрээ өөр өөр хээтэй байгаа байхгүй. Энэ жишээлбэл ах түмэн настай. Тий, түмэн настай. Түмэн насны бэлэгдэл нь одоо түмэн нас чинь нас буян хүний үргэлж байнга үргэлжилж одоо нас буян хайрлаж идэг үргэлжилсэн хээ. Одоо жишээлбэл тасралтгүй урт удаан гэсэн утгатай юм тий. Урт удаанаас буян бэлэгдэнэ гэсэн утгатай байна та. А энэ энэнийх болохоор болохоор эв ийг бэлэглэж байгаа. Эв ийг бэлэгдэж ингэж дарагдаж байгаа. Дандаа хос эв ийтэй эвтэй найртай байхыг бэлгэдсэн бэлгэдлийн хээ. болохоор ланз нь болохоор энэ мөнгөний хээ. Аа за энэ эд баялаг бэлэгдсэн хээ гэсэн утгатай. За тийм байна. Тэгээ ер нь манайх энэ болж игэл одоо хятадаас орж ирсэн бүсийг хүн хээ хооргүй янзын бүсийг зүүгээл өмдтэйгээ шиддэг чинь өмнө газар хаячихдаг шүү дээ. Нэг бол тасруул хаячихдаг. Тэгэхэд би болохоор нэгдүгээр тасрахгүй ширээр хийж байгаа. Хоёрдугаарт болохоор бэлгэдлийн чанартай энэ хээ угалзын дараад өгөхөөр хүмүүс хамгийн гол нь энэ чинь бас Монгол хүн ямар ч байсан энэ хээн дээгүүр гიშгээд дээгүүр нь гიშгээд хаяад ингээ гарахгүй шүү дээ. Тэгэхээр бас бэлэгдээд бүсээ нэг дээш нь тавиад дээдэлдэг бас нэг тийм жанжилттай улс шүү дээ. Тэгээ тэг дээдлэх болов уу гэж бодоод энэ Монгол хээийг бас дотор нь оруулаад тэгээд Монголд үйлдвэрлэж байгаа юм чинь Монгол хэв загварыг оруулаад ингэж хэлнэ. Ерөөсөө эр хүн болгон бүсээ дээдэлдэг, эмэгтэй хүн болгон бүс малгай толгойг нь дээш нь авч тавих тийм ёсыг зөвхөн яг энд ингэж хээ оруулж энийг яаснараа чи монгол шүү гэдгийг ойлгуулахаас гадна давхар цаана одоо ёс уламжлалын нэг нэгнийгээ хүндлэх, хайрлах тэр нөгөө бүстэй байх, бүсгүй байхын жинхэнэ утга чанарыг энд ёс уламжлал давхар шингэж гинүү гэж би бас таныг түрүүнд тайлбарлаж явах дотроо бас бахархаж зогслоо л доо. За энэ тэгээд манай бас эмэгтэй бүснүүд байгаа. Эмэгтэй бүс гэхээр чинь бас эмэгтэй бүс чинь олон төрөл байгаа. Нарийн бүс, костюм джинсний бүс, одоо офисын хувцасны бүс гэсэн 3 4 төрлийн бүс байгаа л да. Тэгээд эмэгтэйчүүд чинь бас их өнгө загвар, өнгийг их сонгодог. Олон өнгийн. Тийм таван өнгөтэй байгаа. Эмэгтэй бүс нь болохоор таван өнгө, Бас загварлаг, гоёмсог гэсэн байдлаар эмэгтэй хөрсүүдээ энэ байдлаар хийж эхэлж байгаа. Дээл болгон дээр л өөр өнгийг сонгоно шүү дээ. Тий. Тэгээ хажуугаар нь бас ийм одоо арьсны жижиг өөдсүүдээр ашиглаад түлхүүрийн авааснаар бол гурван төрлөөр хийж байгаа. А энэ чипний одоо машин чинь бүгд чиптэй болсон шүү дээ. Тийм. Чипний арьсан гэрэл гэсэн үг дээ зүгээр. Оо за. Энэ хар даа манайхаа ийм гоё. Одоо жилийн өмнөөс эхлээд цүнх хийж эхэлж байгаа шүү дээ. Жилийн өмнөөс үү? Тийм. Урд нь бол ер нь дэлхийд хийдэг байсан. Тэгээд бас завтаа үлдээд цүнх рүү ороод ирсэн. Одоо энэ цүнх арьсан дагалдах хэрэгсэл тэгээд яваад ирсэн. Энэ бол эдээ манай үзэгчид ээ миний хувьд л тэгж бодогдож байна. Бүсгүйчүүд ч гэсэн надтай санал нэгдэх байх. Одоо ингээд яг өдийд ч юм уу хавар намрын үед ингээд ихэвчлэн хавар намар барих байх энэ цүнхийг өнгөний зохицлын хувьд ч гэсэн надад бол маш их таалагдж байна. Орж ирэнгүүт миний нүдэнд туссан. Танай мэдээгээр нэг танай одоо бүтээгдэхүүний талаар нэг маргаан гараад хуурамч бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа гэсэн үг сонсч ирсэн. Тэгээд та тэрний талаар бас тодруулж өгөөч. За ингээд бас манай бүсийг дуурайлгаад бас саяхан ингээд цагаан сарын яг ид үеэр яг манай борлуулалтын яг ид үе шүү дээ. Энэ үеэр далимдуулаад энэ хайрцагсаа баглаа боолыг дуурайлгаад ийм бүс гарсан. Энийг би бас сая телевизээр мэдээгээр хэд хэд гаргасан. Тэгээ одоо хайрцаг нь адилхан мөртлөө дотор байгаа бүс нь болохоор яг ийм цаас байгаа. Хүн зүүхийн харахгүй цаас. Тийм биш үү. Энэ болохоор Хятадад хийсэн бүснүүд байгаа. Шууд урагдж байна. Тийм цаасан бүснүүд байгаа. Нээрээ шууд урагдж. Тийм. Тэгээд хүмүүстээ бас сэрэмжлүүлээд хэлэхэд бас бүтээгдэхүүнээ үзэж шалгаж аваараа. Ямар байдлаар ялгах хэвтэй? Одоо энэ болохоор одоо нөгөө Доремил гэдэг байгаа бүс шүү дээ, хужаагийн бүс. Манайх болохоор ингээ хайрцаг савын хувьд бол хаяг логог нь тавьсан болохоор яг адилхан. А манайх болохоор таг нь шууд онгоогоод одоо ингээд таглагчдаг, буцаагаад таглагчдаг ийм дээрээс тагтай. Аа за. Энэ хужаагийнх нь болохоор одоо хужаагийн хэлээл байгаа л да энэ хуурамч нь болохоор ингээ угалждаг ийм савтай. Тэгээд хүмүүс задалж үзэх хэрэгтэй. Тэгээд лого бол ердөөсөө адилхан лого тавигдсан. Энийг хийж байгаа хүмүүс бол та нараас жоохон монголоор болж удаггүй л зантай хүмүүс байна. А энд бас ийм гоё гоё гоёлын цүнхнүүд байна. Бид нар ч нөгөө MD одоо бол iPad модон дээр хийгээ явдаг болсон шүү дээ. Тэгэхээр дүүн энийг би сонгоод авчий. За тэг энэ бол үнэхээр надад маш их таалагдж байна. Цэргийнхний л бүс шиг байх юм. Тий, энэ цэрэг хамгаалтын бүс. Одоо энэ цэрэг хамгаалтын бүс. Гэхдээ манайх бол цэргийн тендерээр хийдэггүй шүү дээ. Аа за. Жишээлбэл нөгөө үнэ өртгөндөө ч байд юм уу цэргийн тендерээр цэргийн бүс хийдэггүй. Зүгээр хамгаалтын алба мөн тусгай зориултын албаныханд зориулж жинхэнэ сахиулахын ч юм уу тийм албаныханд зориулж одоо хийдэг юм. Бүр ингээд үзэх байхаа. Тийм энэ бол яг цэвэр арьсаараа хийж байгаа. Одоо энэ одоо ихэвчлэн хамгаалтын албаныхан бол бас ажилчдаа бодсон ч нэг бол бас нэг Монгол хийсэн юм авъя ч гэсэн бодлоор бол манайд их ханддаг л да. Тийм байдлаар захиалга өгч манайхаар хийлгүүлдэг. Яагаад чи нэг зүгээр ямар ч гэсэн дөрвөн Батчахан хэлдгэр зүгээр хужаагийн хятадын бүснүүдийг аваад өмддөг авчиж шиддэг шиг тийм мэдрэмж л надад төрөхгүй. Тэгэхээр авж байгаа хүнд ч гэсэн бас тэрийг хэлж тайлбарлаж өгмөр юм байна, тийм ээ. Тэгээд бэлэг бэлгийн дээд л малгай. Тийм байна. Бүс болдог шүү дээ. Бэлгийн дээд болж байгаа. Ер нь нөгөө одоо дээр үеийн хаад ноёдууд чинь анд нөхөд болохдоо бүсээ соль. Бүс солилцдог байсан тийм. Монгол оюун нэвтрүүлэгтэй хамтдаа байсан эрхэм үзэгч та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлалаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.